Монголын жүдоочид эр биер авсгаа самбаа гараа дэлхийн 200 орноос эхний 5 улсад бичигдэж эхэлсэн. Энэ амжилтыг авчирсан шигшээ багийн тамирчид Баян-Онгор аймагт бодлоо. Сар гарангийн дараа Бразилийн Рио-де-Жанейро хотод болох зуны олимпийн 31-р наадам эхлэнэ. Энэ олимпиад Монголын 13 жүдоочид өрсөлдөхөр ирэх авсан юм. Тамирчид олимпийн өмнөх их үйлдэлдээ Баян-Онгор аймгийн шаргалжуудад балзаж байна. Харин өнөөдөр тэд аймгийн төвийн жүдоогийн спорт зааланд бэлтгэлээ базааж байх үеэр нь бид сурвалжллаа. Манай Шихшавагийн тамирчид нийт бүрэлдэхүүнээр явж байгаа. 16 оны Рио олимпиад 14 эрх авахтайгаас 13 эрх авсан байгаа. Тэгэхээр сургууль бол сайн байна. Бидний сая хотод хэрэгэлтийн бэлтгэл дараа нь Гүржийн олимпиад оролцох баг тамирчдыг бид хамтарсан бэлтгэл хийж байгаа. Тэгээд одоо бидний Баян-Онгор аймаг шаргалтын арчаал үйлдэлтэй тамирчдад хэрэгэх ийм бэлтгэл хийгээд Манай баг тамирчид бүгдээрээ одоо Баян-Онгорт ирээд бэлтгэл сургалтаа хийж аваад миний зүгээс маш их баяртай байгаа. Би бол бас ганцтай юм аа. Төрсөн үедээ ингээд олимпиад орох жодомгийн тамирчдыг бүгдээрээ миний нутагт ирээд ингээд хамт бэлтгэл сургалт хийгээд ингээд одоо маш их баяртай байна. Манай тамирчдын хувьд бол бүгдээрээ бэлтгэл сургалт сайн байгаа. Энэ бүгд бэлтгэлээгээл Эрэгтэй 7, эмэгтэй 6 тамирчин Риог зорно. Өнөөдрийн дасгал сургуулилтад Шихшээ багийн тамирчид бүрэн бүрэлдэхүүнээр оролцсон юм а. Хамтын хүч амжилт авчирдаг. Тиймдээч Шихшээ багийн тамирчид Олимпийн аварга Төвшин Баярын бэлтгэлд хүч нэмэхээр Баян-Онгорт иржээ. Төвшин Баяр аварга улсын хурлын сонгуул болон Риогийн Олимпиад зэрэг хүч үзэж байна. За тэрээр Шихшээ багийн тамирчидтай хамт бэлтгэлээ базаалаа. Хамгийн төвдөр төвхөн жодогийн заалан бэлтгэл сургалтаа хийгээд байж байна. Өнөөдөр манай дүнсний шгшавгийн тамирчид маань уралдсан ирж олимпийнхаа бэлтгэлийг хийж байна. За Баян-Онгор аймагт баг хамт олон маань уралдсан ирсэн явдалд миний сэтгэл маш өндөр байна. Баг хамт олонтойгоо өнөөдөр бэлтгэл сургалтаа хийгээд манай баг хамт олон бол энд ирсэн нь бол бэлтгэлийн төлөвлөгөөнд бол Баян-Онгор аймагт ирж нэг өдөр бэлтгэл хийгээд шаргалжуудад очиж 2 хоног бэлтгэл хийгээд ийм буцах төлөвлөгөөтэй байгаа маа. Ингээд одоо хамгийн анхны олимпиад оролцох гэж 60 кг одоо ингээд олимпиад оролцох гэж байсан. Сэтгэл маш их зүйн дээр бэлтгэл сургалтын хувьд бол маш сайн байгаа. Тэгээд сэтгэл өндөр юм гээд ихтэй олимпиад орох гэж ингээд баярлж болохгүй. Надад мэдээж маш том хариуцлага гэж байгаа. Амар хүнд ачаарж байгаа. Тэр бол миний төсөө даваа. Сүмтэл ахын төлөө сэтгэлээ сайж тэтгэж байгаа. Манай шишээхэн бүгд надад туслаж дэмжиж байгаа. Төвшин Баяр ах маань бас туслаж дэмждэг одоо. Тэр бүхдээ ингэж байл та одоо миний сүр талагч юм уу хэлэгч юм уу. Одоо ийм байлтан дээр ийм байлтаа ингэж байл та гэж энэ нь бол бүгдээ надад хүчтэй зааж өгдөг. Ойлын тэгэхэд ердөө 45 хоног үлджээ. Энэ хугацаанд тамирчид сэтгэл зүй болоод бэлтгэлээ сайтар хангаж байгаагаа бидэнд дуулглаа. Риогийн тэнгэрт Монголын далбаа мандах ерөөлийг тавьж байна. Хамтын хүч үргэлж амжилт дагуулт дэмжиж, Монголын жүдоочид дахин батлах их амжилтыг хүсье.